Баянгол дүүргийн засаг даргын тамгын газраас үзүүлж байна. Баянгол дүүргийн 2 дугаар хороонд 2025 онд хийгдсэн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил. Баянгол дүүрэгт 2025 онд дүүргийн 260 гаруй мянган иргэн оршин суугчдад зориулсан хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг улс нийслэл дүүргийн төсвийн 200 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийсэн бөгөөд 2 дугаар хороонд хийсэн бүтээн байгуулалтын ажлын мэдээллийг хүргэж байна. Автозам Баянгол дүүрэгт 2025 онд нийтдээ 16 байршилт 23.2 км автозамыг шинээр тавих болон өргөтгөн шинжлэх ажлыг хийхээр төлөвлөсөн. Энэ төсөл арга хэмжээний хүрээнд 2 дугаар хороонд инх тайвны өргөн чөлөө буюу 25 дугаар эмийн сангийн уулзвраас баруун 4 замын уулзар хүртэлх автозамыг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар автозогсоол Баянгол дүүрэгт 2025 онд нийтдээ 630 орчим автогараж буулгаж нийтийн эзэмшил газар чөлөөлсөн бөгөөд ингэхдээ нийт 12 хорооны 19 байршилд автомашины зогсоол тогтчлтын ажил хийхээр төлөвлөд байсан. Энэ төсөл арга хэмжээний хүрээнд 2 дугаар хороонд хорооны арын үерийн далан дагуу 21 гараж буулгасан талбайд Түшиц хаан автозогсоолыг дүүргийн төсвийн хөрөнгө оруулалтаар 45 автомашины зогсоолыг нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийв. 73-ын 2 дугаар байрны хажууд байсан 10 гаражийг 2024 онд буулгаж чөлөөлсөн талбайд нь автозогсоол явган хүний зам шинээр хийлээ. Мөн төмөр замын дээд сургуулийн хойд талд автозогсоол баруун зүүн талд нь хашаа хайс суйрлуулах ажлыг хийж гүйцэтгэлээ. Явган хүний зам шат тогтчлт Баянгол дүүрэгт 2025 онд нийтдээ 18 хорооны 24 байршилд тоглоомын талбай тогтчлтын ажил хийснээс гадна 10 хорооны 14 байршилд 3500 м2 явган хүний зам тавихаар төлөвлөсөн. Энэ төсөл арга хэмжээний хүрээнд 2 дугаар хороонд 73-ын 2 дугаар байрны хойд талд явган хүний шат зам засварын ажлыг дүүргийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийлээ. Мөн энэ онд дүүргийн хэмжээнд явган замын хуучин буюу акталсан хавтан ашиглан нийт 23 хорооны 71 байршил 4375 зууны 21 м2 талбайд явган хүний замыг нөхөж засварлах ажлыг хийж гүйцэтгсэн. Энэ хүрээнд 2 дугаар хороонд 56 дугаар байр орчимд 700 м2, 57 дугаар байр орчимд 700 м2, ган зам фасадын урд 240 м2 талбайг хуучин хавтангаар хужлаа. Үерийн далангийн тогтчлт 2023 онд дүүргийн 2 дугаар хорооны арын үерийн далангийн 19 дугаар хороотой хилдэг хэсгийг тогтжуулсан. Тэгвэл 2025 онд 2 дугаар хорооны арын үерийн далангийн 33 дугаар хороотой хилдэг хэсгийг тогтжуулах ажлын зураг төсвийг баталлаа. Мөн нийслэлээс хотын стандартыг хангуулах ажлын хүрээнд дүүргийн 34 хороонд тус бүр 50 сая төгрөгийн эрх шилжиж ирсэн бөгөөд энэ төсөл арга хэмжээний хүрээнд 2 дугаар хороонд үерийн далан дээр хуучин саксны талбайг бүрэн засварснаас гадна чирэгжүүлэлтийн тоног төхөөрөмжийг суйрлууллаа. Дээвэр засвар Баянгол дүүрэгт 2025 онд дүүргийн нийт 22 хорооны 31 байрны дээврийг зассан. Ингэснээр ойролцоогоор 3120 өрх 12200 орчим оршин суугч ая тухтай амьдрах орчин бүрдэж байгаа юм. Энэ төсөл арга хэмжээний хүрээнд 2 дугаар хороонд 63-ын В байр, 65-ын 2 дугаар байрны дээврийг нийслэлийн төсвөөр, ногооны 2-ын 30 дугаар байрны дээвэр засварын ажлыг дүүргийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийж гүйцэтгэлээ. Гэрэлтүүлэг Баянгол дүүрэгт 2025 онд нийтдээ 16 ширхэг цамхагт гэрэлтүүлэг шинээр суйрлуулахаар төлөвлөсөн. Энэ төсөл арга хэмжээний хүрээнд 2 дугаар хороонд Гранд Плазагийн автозамын тойрог дээр цамхагт гэрэлтүүлгийг суйрлууллаа. Боловсруул Баянгол дүүрэгт энэ онд нийтдээ 13 сургууль, 31 цэцэрлэгийн дээвэр цахилгаан, сантехникийн засварын ажлыг нийслэл дүүргийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийсэн. Энэ төсөл арга хэмжээний хүрээнд 51-р сургуулийн дээвэр засварын ажлын зураг төсвийг гаргаж дүүргийн төсвийн хөрөнгө оруулалтаар засварлалаа. Баянгол дүүргийн засаг даргын тамгын газар